Сайн байцгаана уу, бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэ оны мэндийг хүргэе. Өнөөдөр бол бидний хувьд 2021 оны 1-р сарын 1 буюу шинэ оны анхны өдөр байгаа билээ. За, энэ өдөр бүгдөөрөө хамтдаа 108 мөрөглийг хийх гэж байна. Нарны мөргөл 108. За, нарны мөрөглийг дотор нь A B C гэж ангилдаг. Энэ дундаа бүгдөөрөө C мөрөглийг хамтдаа хийх болно. За, шинэ оныг угтаж нарны мөрөглийг хийж байгаа учир шалтгаанаа эхлээд бодох хэрэгтэй бүгдөөрөө. За, юун түрүүнд нарны мөргөл хийснээрээ хүний дотоод эрчим энерги сэргээж өгдөг. Нарны мөргөл маань бие махбодын хувьд ч тэр сэтгэл санааны хувьд ч тэр шинэчлэл болж өгдөг гэсэн үг. Нарны мөргөл хийснээрээ цусны эргэлт сайжирч, биеийн бодисын солилцоо эрчимжиж, бүх биеийн булчин шөрмөсийг ажиллуулж өгдөг бөгөөд мөн дотоод энерги болгох бидний биед оршдог долоон хүрдийг маш гоё идэвхжүүлж сэргээж өгдөг байгаа. За, мөрөглөө үйлдэхээсээ өмнө бүгдөөрөө хамтдаа санкалпи гэж нэрлэдэг өөрийн дотоод хүсэл зорилгоо төсөөлөд бодоорой. За, шинэ он эхэлж байгаа учраас шинэ ондоо бүгдөөрөө гоё өөрийн гэсэн тодорхой зорилго, хүсэл мөрөөдлийг бас тээж байгаа ах гэж бодож байна. Тэр зорилго мөрөөдлөө бодоод 108 мөргөхдөө дотроо бясалгаад хийвэл бүр илүү хурдан үр дүнд, илүү хурдан хүсэл тань биелэхэд ойртох болно гэдэгт итгэлтэй байна. За, тэгээд маань шинэ оноо угтаж бүгдөөрөө нарны мөргөл хийж байгаатай адилхан зөвхөн 1 сарын 1-нд хийж байгаа биш. Ер нь шинэ сар эхлэх болгонд, шинэ 7 хоног эхлэх болгонд, магадгүй шинэ өдөр эхлэх болгонд нарны мөрөглийг 108 удаа хийх юм бол маш гоё эрчим энергиэр та сэлбэгдэж өгдөг байгаа шүү. За, тэгээд нарны мөрөглөө бүгдөөрөө ер нь бол одоо бол 108 хийнэ. Та өөрийнхөө бие махбод тухайн өдрийнхөө сэтгэл санааны байдалд тааруулаад 7, 12, 40, 70, 100, 120 гэх тоогоор бас үргэлжлүүлээд хийж болно. За, одоо бол бүгд хамтдаа 108 мөргөх гэж байна. За, эхний 10 мөргөл дээр багш нь маш гоё тайлбарлаад бүх үйлдлүүдийг нь нэмэх цэгцтэй эхнээс нь зөв зааж өгөх болно. За, тэгээд сурч авах юм бол сурч авснаасаа хойш багшийнхаа зааврыг мэдээж сонсоод, хүсвэл та зогсоож байгаад өөрийнхөө хэмнэлд тааруулаад амьсгалаа жигд аваад гаргаад үргэлжлүүлэн хүссэн тоогоороо хийгээрэй. За, хамтдаа мөрөглөө эхэлье. За, дээшээ өндийгөө зогсъё. За, танд хэрвээ йогийн гудас байгаа бол гудасныхаа үзүүр дээр, гудас байхгүй бол халтарч унахааргүй, халтархааргүй зуурдаг эсгий гудас ч яаж болно. Өөртөө эвтэйхэн бай, өөртөө байгаа гудсаа ашиглаад гудсан дээрээ хийгээрэй. За, гудасныхаа үзүүр дээр хүрч ирлээ. За, эндээс амьсгал аваа хоёр гарыг дээш нь өргөөд эндээс хойшоо гэдийж өгнө. Нуруугаараа айл болох отоогоо дээшээ тэнгэр лүү хараад амьсгал авъя. Амьсгал гаргахдаа доошоогоо тонгойгоод гарыг хоёр хөлнийхөө урд үзүүрээр нь буулна. Гарын үзүүр газар болж өгвөл алгыг газар буулгаад нүүрээ шилбэ рүү ойртуулан доошоо бүтэн тонгойж өгнө. За, энэ үед хөлний арын булчин шөрмөс сайтар сунж өгөхийн гадна хэвлий гэдсэн маань дотогшоо татагдаж мөн массаж болж өгдөг байгаа. Нурууны доод үеийг мөн сайтар сунгаж өгнө. За, эндээс амьсгал аваад баруун хөлийг хойш нь татаад өвдөг подиумыг газар буулгая. Араас нь зүүн хөлийг хойш нь татахдаа амьсгалаа түгжинэ. За, түгжинэ гэдэг маань амьсгал авахгүй, гаргахгүй, түрүүний авсан амьсгалаа барьж гин гэсэн үг. За, эндээс хоёр өвдөг цээж рүү газар буулгахдаа амьсгалаа гаргая. За, энийг бол 8 цэгийн байрлал гэж нэрлэдэг. Хоёр өлмийн хоёр өвдөг, хоёр гарын алга цээж рүү гэсэн 8 цэг дээр биеийг өргөсөн байна. За, энэ үед бидний нурууны чилээ маш сайхан гарч өгдөг байгаа. За, эндээс дээшээ өндийгөө цээжээ өргөөд босъё. Энэ бол могой байрлал. Могой байрлал дээр гар луугаа хэт түлхэж нуруугаараа гүнзгий хотоох шаардлагагүй. Бага зэргийн тохой нугалаж болно. За, гол нь нурууны ард идэх загсан булчингаа сайтар ашиглан дээшээ өргөх юм байна. За, могой маань гаргүй амьтан шүү дээ, тий. Тэгэхээр биеэ цээжээ ингэж өргөж байгаатай адилтгаад гараараа өнгөцгөн ингэж тулж өгнө. Түүнээс гар луугаа бөгчингөө түлхэхээс илүү нурууны булчингаа сайтар ажиллуулад өргөх болно. За, энэ байрлалаас өлмийг ээтэлгэж газар буулгаад хоёр өвдөгийг дээш нь авахдаа ахар сүүлийг тааз руу өргөөд хоёр өлмийг бүтэн газар гიშгэж өгөөрэй. Өсгийгөө бүтэн газар тавиад нуруугаараа сайтар хотоогоод доошо бага зэрэг газар руу ойртъё. Харц хүйс рүүгээ харлаа. За, эндээ 3 амьсгал авъя. 1 2 3. За, энэ байрлалаас түрүүн баруун хөлийг хойш нь татсан. Одоо тэр хөлөө, баруун хөлөө нэг алхалтаар хоёр гарны хооронд татаж авчирна. За, энэ үед өлмийн подъемыг газар буулгаад өвдгийг газар тавилаа. Урагшаагаа харъя. Нуруугаар автаагаад. За, энэ бол морьтон байрлал гэж нэрлэдэг байрлал байгаа. Эндээс зүүн хөлийг нэг алхалтаар араас нь татаж авчирахдаа амьсгалыг гаргаад нүүрийг шилбэ рүү ойртуулан дарна. За, эндээс амьсгал аваа, хоёр гарыг алдлаа дээшээ өргөе. Толгой дээр хоёр алгыг хавсраад зүрхнийхээ уур доош нь буулгаад нэг хагас тойрог гэсэн үг. За, баруун хөл дээр нэг хийж байгаа хагас тойрог одоо зүүн хөл дээрээ давтаад бүтэн тойрог болдог байгаа. За, энэ байдлаар хийнэ. За, тэгээ нарны мөргөлөө хийж явахдаа маш гоё сүсэглээд бүгдээрээ энэ жилийнхаа зорилго хүсэл мөрөөдлөө бодоод хийгээрэй. За, тоон дээр санаа зовох зүйл байхгүй, хүссэн тоогоороо хийгээрэй. За, тэгээ багш нь тоолоод явж байгаа учраас амьсгалаа хамгийн гол нь зөв аваад зөв гаргаад хийх юм шүү. За, дахиад амьсгал аваад хоёр гарыг толгой дээрээ дээш нь өргөхдөө нуруугаар автаалаа. Амьсгал гаргаад урагшаагаа тонгойгоод хоёр гарыг газар буулгалаа. Нүүрийг шилбэ рүү ойртуулан доош нь даръя. За, эндээс урагшаагаа өнгийж хараад зүүн хөлийг хойш нь татъя. Өвдөг подиумыг газар буулгаад урагшаагаа харлаа. Морьтон байрлал зүүн хөл дээр давтаж байна. За, эндээс хоёр гарын алгыг тулаад баруун хөлийг хойш нь татахдаа банз гэсэн байрлалд орж байна. Нэг үгэнд планк гэж бас нэрлэдэг. Хоёр гарны хооронд мөрний хэмжээний зайтай, хоёр өлмийн хооронд ташааны хэмжээний зайтай. Ахар сүүлийг доош нь буулгахгүй, бас дээш нь хэт өргөхгүй. Яг хажуу талаас нь харахад шулуун банз шиг болгож барина. За, энэ үед хэвлийн булчин маш сайхан хөгжиж ажиллаж байдаг. За, эндээс амьсгал гаргахдаа хоёр өвдөг цээж рүүгээ буулгаад 8 цэгээр амьсгал гаргая. За, багш нь одоо тайлбарлаа явж байгаа учраас амьсгал нь нэг л таарж өгөхгүй байгаа. Гэхдээ аль дасгал дээр амьсгал авна, аль дасгал дээр амьсгал гаргаж байна гэдгээ сайн тогтоогоо цээжлээрэй. Эндээс цаашаа хурдлаад явах учраас амьсгал маань жигд яг жигд таарад явна. За, эндээс дээшээ могоогоор өндийгөөд амьсгал авна. Могойноос доошоо харсан нохой руу шилжихдээ амьсгалыг гаргана. За, энэ үед гэдсээ татаад ахар сүүлийг аль болох тааз руу дээш нь өндөр өргөөд хөлийн булчин шөрмөсийг сайн дэлгээд өвдгөө түгжээд хоёр өсгийг газар бүтэн тавиарай. За, амьсгал авахдаа түрүүн зүүн хөл хойш нь татсан, одоо зүүн хөл урагш нь татна. За, баруун өвдөг подиумыг газар буулгаад морьтон байрлалд орлоо. Урагшаагаа харъя. Эндээс амьсгал гаргахдаа ард байгаа баруун хөлийг урагш нь татаад зүүн хөлтэй нийлүүллээ. Доошоо бүтэн тонгойхдоо нүүрийг шилбэ рүү даръя. За, амьсгал аваад дээшээ өндийгөө бослоо. Амьсгалаа гаргая. 2. За, нэг бүтэн тойрог буюу хоёрын тоог нарны мөргөл 108 хийж байхдаа 2 гэж тооцно. 1 2 гэ баруун зүүн гэ ээлжлээд тоо маань өсөөд явна. Түүнээс бүтэн тойргоор тоолох юм бол бид нар ер нь бол 108 гэдэг чинь 216 мөргөж байна гэсэн үг. Тэгэхгүйгээр ер нь бол 54 мөргөж байгаатай адил гэсэн үг. Нэг хөл дээр 1, нөгөө хөл дээр 2 гэдээ өсөөд явчихна. За одоо 3-ыг хий. Амьсгал аваад хоёр гар дээшээ өргөхдөө дээшээ тэнгэр рүү харж ингэж бодоорой. Нарыг нүдэн дээр төсөөлөөд болвол цонхныхоо доор нарны гэдлийн доор хийвэл бүр сайн. За, амьсгал гаргаад доошоо тонгойгоод хоёр гарыг газар буулгалаа, нүүрээ шилбэ рүү дарлаа. Эндээс баруун хөлийг хойш нь татъя. Өвдөг газар, подиум газар. Зүүн хөлийг хойш нь татлаа, банз. Амьсгал гаргахдаа өвдөг цээж рүү газар буулгая. Амьсгал аваад дээшээ могоогоор өндийлөө. Амьсгал гаргахдаа доошоо харсан нохой руу оръё. Эндээс баруун хөлийг урагш нь татаж авчирлаа. Подиум газар, өвдөг газар, харц урагшаа. Зүүн хөл урагш нь татахдаа амьсгалаа гаргая. Нүүрээ шилбэ рүү ойртуулъя. Амьсгал аваад дээшээ өндийгөөд бослоо. Амьсгалаа гаргахдаа гараа буулгая. 3. За, 4. Баруун хоёр гарыг дээш нь өндөр өргөөд дээшээ тааз руу харлаа. Нарыг байгаагаар төсөөлөөрэй. Амьсгал гаргахдаа доошоо тонгойгоод нүүрийг шилбэ рүү ойртуулъя. Зүүн хөл хойш нь татлаа. Баруун хөл араас нь татаад банз дээр амьсгал төгчээ. Эндээс өвдөг цээж рүү газар буулгаад 8 цэгээр амьсгал гаргалаа. Амьсгал авахдаа могоогоор дээш өндөе. За, могой байрлал дээр анхаарах зүйл доошоо 8 цэг дээр энэ хавирганы нум доод хавирганы орчим гараа буулгавал зүгээр алгыг. Тэгээд эндээсээ цээжээ өргөнө. Бүр урд тулахгүйгээр. Тэгэх юм бол гар руу их ачаал ирнэ. Ер нь нурууныхаа булчин ажиллавал босч ирэх учраас хоёр гар доод нумны доод хэсэг хажуу талд байрлахаар тэгээд амьсгалаа аваад дээшээ өндөнө. Эндээс амьсгал гаргаад доошоо харсан нохой. Зүүн хөлийг нэг алхалтаар урагш нь татаж авчираад амьсгал авлаа. Амьсгал гаргахдаа баруун хөл урагшаа нүүрийг шилбэ рүү ойртуул. Амьсгал аваад дээшээ өндийлөө. Амьсгалаа гаргахдаа дөрөв тавлаа. За, ингээ баруун зүүн дээр давтаад явж болно. За, их хийгээд ирэхээр тоогоо алдчих гээд байдаг учраас баруун хөл дээр эхлээд 10, дараа нь зүүн хөл дээр 10 гээд 20 явчихна. А эсвэл 20 20-оор яваад байж болно. За, тэгэх юм бол баруун зүүн одоо аль хөл билээ гэж санаа зовохгүй болчихдог. За, одоо бүгдээрээ дөрөв хийсэн те. Эндээсээ 20 хүртэл баруун хөл дээр явъя. За, багштай хамтдаа хийгээрэй. Амьсгал аваа хоёр гарыг дээш нь өргөө тэнгэр нар луу харлаа. Амьсгалаа гаргаад хоёр гарыг доошоо буулгах нүүрийг шилбэ рүү тавилаа. Амьсгал аваа баруун хөл хойшоо араас нь зүүн хөл татлаа. Өвдөг цээж рүү газар буугаад амьсгалаа авлаа могой. Амьсгалаа гаргая доошоо харсан нохой. Баруун хөлийг урагш нь татлаа. Араас нь зүүн хөлийг татаж авчираад нүүрийг шилбэ рүү ойртуулъя. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргая 5. За, баруун хөл дээрээ дахиад амьсгал аваад дээшээ тааз руу харлаа. Амьсгалаа гаргаад доошоо тонгойё. Эндээс баруун хөл хойшоо араас нь зүүн хөл татаад банз амьсгал түгжээ. Эндээс өвдөг цээж рүү газар буулгалаа. Амьсгал гаргая. Амьсгал аваад дээшээ могойгоор өндийлөө. Амьсгалаа гаргаад доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа татлаа. Араас нь зүүн хөлийг татъя. Нүүрээ шилбэ рүү даръя. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргахдаа 6. За, 10 хүртэл энэ хэмнэлээр явлаа. Тэрнээс хойш хурдлаа шүү. За, амьсгал аваад дээшээ өргөлөө. Тааз руу харъя. Амьсгалаа гаргахдаа доошоогоо тонгойгоод хүзүү толгойгоо суллаа. Баруун хөл хойшоо татлаа. Зүүн хөл хойшоо татлаа. Өвдөг цээж рүү газар буулгая. Дээшээ өндөйхдөө могой. Амьсгал гаргаад доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа татлаа. Зүүн хөл урагш нь татъя. Нүүрийг шилбэ рүү ойртуул. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргахдаа 7. Амьсгал аваад дээшээ амьсгал гаргахдаа доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл дагаад хойшоо. Банз. Өвдөг цээж рүү газар. Амьсгал аваад могой. Амьсгалаа гаргахдаа доошоо харсан нохой. Баруун хөлийг урагш нь татъя. Зүүн хөлийг урагш нь татъя. Нүүрийг шилбэ рүү ойртуулан татлаа. Амьсгал аваад дээшээ амьсгалаа гаргая 8. Амьсгал аваа баруун гар хоёр гар дээшээ өргөлөө. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгойгоод нүүрийг шилбэ рүү. Баруун хөл хойш нь татлаа. Зүүн хөл хойш нь татъя. Өвдөг цээж рүү гаргаад амьсгалаа гаргалаа. Амьсгал аваад дээшээ амьсгалаа гаргахдаа доошоо харсан нохой байрлал. Баруун хөлийг урагшаа татъя. Зүүн хөл урагшаа татлаа. Амьсгалаа аваад дээшээ өндийлөө. Амьсгалаа гаргая 8. Амьсгал аваад дээшээ. Тэнгэр лүү харъя. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгойё. Баруун хөлийг татлаа. Зүүн хөлийг татлаа. Өвдөг цээж рүү газар буулгая. Амьсгал аваад могой өндийлөө. Амьсгалаа гаргахдаа доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа. Зүүн хөл урагшаа. Бүтэн тонгойгоод амьсгал аваад дээшээ өндийлөө. Амьсгалаа гаргахдаа 9. Амьсгал аваад дээшээ тэнгэр лүү харлаа. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгойлоо. Баруун хөл хойш нь татъя. Зүүн хөл татлаа. Ганц. Өвдөг цээж рүү газар буулгая 8 цэг. Амьсгал аваад дээшээ өндийгөөд могой. Амьсгалаа гаргахдаа доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа татъя. Зүүн хөл урагшлаа. Амьсгал аваад дээшээ өндийлөө. Амьсгалаа гаргая 9. Амьсгал авлаа, дээшээ тэнгэр рүү орлоо. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгоё. Баруун хөл хойш нь татъя. Зүүн хөл хойш нь татъя. Өвдөг цээж рүү газар буулгаад. Амьсгал авахдаа могой. Амьсгалаа гаргая, доошоо харсан ногой. Баруун хөл урагш нь татлаа. Зүүн хөл урагш нь татъя. Доошоо бүтэн тонгойгоод амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргалаа 10. За 10 хүртэл хийлээ. За энэ үед бүгдөөрөө буруу хийгээд байна уу, зөв хийгээд байна уу гээд эргэлзэж магадгүй. Гэхдээ тех шаардлагагүй. Ямартаа ч дагаад хийж байтал аяанд зүгшрээд хөдөлгөөн нь цээжлэгдээд эхэлдэг. Тэр үеэс бид нар алдаа байвал тэрийгээ багшийн хараад засаад явчихна. Ерөнхийдөө бол гайгүй, бэртэж гэмтэх зүйл байхгүй. Бас буруу хийлээ гээд буруутгах зүйл байхгүй, гайгүй байдаг. За тэгээд гол нь нөгөө нэг бүгдөө хүсэл мөрөөдлөө бодоод хийх маань чухал байгаа, тийм ээ. Яагаад бүгд 1 сарын 1-нд хийж байгаа билээ? Энэ оныг маш гоё эрч хүчтэй, гоё эрчим хүч энергитэй, зүрх сэтгэлийн бэлтгэлтэйгээр угтаж авч байгаа учраас 108 хүрэж байгаа гэж бодож байна. Тэгэхээр бүгдээр хүсэл мөрөөдлөө дотроо бодоод бясалгаад хийгээрэй гэж хүсье. Тэгээ хамгийн гол чухал зүйл нь амьсгал байгаа. Амьсгалаа аваарай гаргаарай гэж байгаа багшийнхаа заавартай яг амьсгалаа жигдлээд нийцүүлэхийг хичээгээрэй. За дахиад баруун хөл дээр 10 удаа явлаа. Амьсгал аваад хоёр гарыг дээш нь өргөе. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгойгоод баруун хөлийг татлаа. Зүүн хөлийг татлаа. Өвдөг цээж рүү газар буулгая. Амьсгал аваад дээшээ өндийгөөд могой. Амьсгалаа гаргахдаа доошоо харсан нохой байрлал. Баруун хөл урагшаа татлаа. Зүүн хөлийг урагш нь татъя. Нүрийг шилбэрүүд гаргая. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргалаа доошоо. Амьсгал аваад дээшээ. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгойё. Баруун хөл хойш нь татлаа. Зүүн хөлийг хойш нь татъя. Өвдөг цээж рүү газар буулгалаа. Амьсгал аваад дээшээ могой. Амьсгалаа гаргая, доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа. Зүүн хөл урагшаа. Доошоо тонгойлоо. Амьсгал аваад дээшээ, амьсгалаа гаргая 12. За жоохон хурдлаа шүү багш нь. За 108-ыг мөргөхөд ер нь цагийн дотор за хурдан мөргөвөл 30 40 минутанд ч мөргөдөг. За 12 одоо үргэлжлүүлээ жоохон хурдлая. Амьсгал авлаа дээшээ. Амьсгалаа гаргая доошоо. За энэ үед гар газар хүрэхгүй байвал өвдөг бага зэрэг нугалаж болно. За баруун хөл хойш нь татлаа. Зүүн хөл татъя банз өвдөг цээж рүү газар буулгая. Амьсгал аваад могой. Амьсгалыг гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа татлаа. Араас нь зүүн хөлийг урагшлуулъя. Доошоо бүтэн тонгойгоод амьсгал гаргалаа. Амьсгал аваад дээшээ, амьсгал гаргая 13. Амьсгал аваад дээшээ тэнгэр лүү. Амьсгалаа гаргая доошоо тонгойлоо. Баруун хөлийг хойш нь татъя. Зүүн хөлийг татаад банз өвдөг цээж рүү газар. Амьсгал аваад дээшээ өндийлөн. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгоё. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал авлаа дээшээ, амьсгалыг гаргая 13. Амьсгал аваад дээшээ. Гаргая доошоо, хойш нь татлаа. Хойш нь татлаа. Өвдөг цээж рүү газар болгоо амьсгал гаргая. Амьсгалаа дээшээ. Амьсгалаа гаргалаа хойшоо доош харсан нохой. Баруун хөл урагш нь татлаа. Зүүн хөл урагшлая. Амьсгалаа дээшээ, амьсгал гаргая 114. Амьсгал аваад дээшээ. Амьсгалаа гаргаад доошоо тонгойлоо. Баруун хөлийг хойш нь татъя. Зүүн хөл өвдөг цээж рүү газар болголоо. Амьсгалаа дээшээ өндийгөөд амьсгалаа гаргалаа доош харсан нохой. Баруун хөл урагшаа. Зүүн хөлийг татъя. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргалаа 15. Амьсгал авлаа дээшээ. Хойшоо хотоогоор амьсгалыг гаргая доошоо харсан. Доошоо тонгойлоо. Баруун хөлийг хойш нь татъя. Зүүн хөлийг татлаа. Өвдөг цээж рүү газар болгоё. Амьсгал аваад дээшээ өндийлөө. Амьсгалыг гаргая доошоо тонгойлоо. Амьсгал аваа баруун хөл урагшаа. Араас нь зүүн хөлийг татъя. Амьсгалаа дээшээ өндийлөө. Амьсгалыг гаргалаа 17. Амьсгал аваа дээшээ. Амьсгалыг гаргая доошоо. Амьсгал авлаа баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Дээшээ өндийгөө могой. Доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа. Зүүн хөл урагшаа 18. Амьсгал аваа дээшээ. Амьсгалыг гаргая. Дээшээ өндийгөөд амьсгал авлаа. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгоё. Хойшоогоо баруун хөл татъя, зүүн хөл татъя. Өвдөг цээж рүү газар болгоё. Дээшээ өндийгөөд могой. Доошоо арсан авахаар амьсгал гаргая. Баруун хөл урагшаа, зүүн хөлийн урагшлал. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалыг гаргая 19. Амьсгалаа дээшээ, амьсгал гаргая доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Банз өвдөг цээж рүү газар 8 цэг. Амьсгал авлаа могой дээшээ. Амьсгалыг гаргая доошоо арсан авахаар. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Доошоо бүтэн тонгойгоорой. Амьсгалаа аваад дээшээ өндийгөөд амьсгалыг гаргая 20. За 20 удаа хийлээ. За нарны мөргөлийг хийж байгаа хүмүүсийн зорилгууд бас янз бүрийн байдаг. За өнөөдөр бүгдээрээ нэг зорилго маань болохоор шинэ оноо маш гоё эрч хүчтэй өгөх гэж багш нар хэлсэн. За давхар бас өөр зорилго байвал хүмүүсийн хувьд маш их турах сонирхолтой байдаг. За нарны мөргөл дан нарны мөргөл сурж аваад хийгээд байх юм бол маш их калори шатаж өөх хайлдаг байгаа. Маш хурдан галбирж гоё хүссэн үр дүндээ бас жин хасах зорилготой хүмүүс байвал хүрэхэд илүү ойртож ирдэг. За тэгээд дотоод гадаад олон зорилгоудыг агуулсан байгаа. За тэгээд маш гоё <clears throat> зорилгоо ерөөсөө мартахгүй, тоон дээр төвлөрөхгүй, дасгал дээр төвлөрөхгүйгээр анхаарлаа ерөөс зорилго руугаа хандуулаарай гэж багш нь дахин дахин хэлмээр байна. За тэгээд нарны мөргөл хийснээр наран сүлжээ хүрд буюу бидний хэвлийд орших энергийн төвийг маань маш гоё энергийн зөв голдрол оруулж өгдөг. Тэгээд наран сүлжээ хүрд маань зөв голдрлоо, зөв энерги ингээд зөв хүрд зөв эргэж байх юм бол бидний өөртөө итгэх итгэлтэй холбоотой, мөн наран сүлжээ гэдэг маань манипура буюу эд баялагын хүрд гэж нэрлэгддэг. Тэгэхээр энэ ондоо бас гоё эд баялагаар арвин санасан зорьсондоо хүрсэн маш гоё эрүүл энх сайхан жил болоосай гэж дотроос хүсэглээд санкалпыг хүслээ дотроо бодоод дахиад үргэлжлүүлээд зүүн хөл дээр 20 удаа явцгаая. За амьсгал аваад дээшээ өндийлөө. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгоё. Зүүн хөлийг хойш нь татлаа. Баруун хөлийг хойш нь татаа банз өвдөг цээж рүү газар буулгая. Амьсгал аваад дээшээ могойр өндийлөө. Амьсгалаа гаргахдаа доошоо арсан авахаар амьсгал гаргая. Зүүн хөлийг урагш нь татаад амьсгал авлаа. Баруун хөлийг хойш нь урагш нь татъя. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргая 21. За хурдан явъя. Амьсгал авлаа дээшээ. Амьсгалаа гаргалаа доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Доошоогоо амьсгал гаргая. Амьсгал аваад дээшээ. Амьсгал гаргахдаа доошоо харсан нохой. Зүүн хөл урагшаа татлаа. Баруун хөлийг урагшлуулъя. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргахдаа доошоо саллаа. Амьсгал аваад дээшээ өндөр, доошоогоо амьсгалыг гаргая. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Амьсгал гаргалаа 8 цэг. Амьсгал авлаа могой. Амьсгал гаргая доошоо харсан нохой. Амьсгал аваад зүүн хөл урагшаа. Араас нь баруун хөлийг татаж авчиръя. Амьсгалаа дээшээ өндийлөө. Амьсгалаа гаргая 23. Амьсгал авлаа дээшээ. Гаргая доошоо. Зүүн хөл хойшоо. Баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар болгоё. Урсаа дээшээ могой. Амьсгал гаргалаа доошоо харсан нохой. Зүүн хөлийг урагш нь татлаа. Баруун хөлийг урагшлуулъя. Амьсгал аваад дээшээ. Амьсгал гаргая 24. Амьсгалыг гаргая. Зүүн хөл хойшоо. Баруун хөл хойшоо. Амьсгал гаргалаа доошоо. Амьсгал аваад могой. Амьсгал гаргая доошоо харсан нохой. Зүүн хөл урагшаа. Баруун хөл урагшаа. Амьсгал авлаа гаргая 25. Амьсгал авлаа дээшээ гаргая доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Доошоогоо тонгойлоо. Урагш дээшээ өндийж могой. Доошоо харсан нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал авлаа дээшээ, амьсгалыг гаргая 26. Амьсгал авлаа дээшээ. Гаргая. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Доошоо гаргая. Амьсгал авлаа урагшаа харъя. Амьсгал гаргая доошоо харсан нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал авлаа, амьсгал гаргая 27. Амьсгал авъя дээшээ. Гаргалаа доошоо. Хойшоогоо амьсгал авлаа. Гаргалаа. Доошоогоо тонгой. Амьсгал аваад дээшээ могой. Амьсгалыг гаргая доошоо харсан нохой. Зүүн хөлийг урагшлуулъя. Араас нь баруун хөл татлаа. Амьсгал аваад дээшээ, амьсгалыг гаргая 28. Амьсгал аваад дээшээ. Амьсгалаа гаргая доош. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Доошоогоо тонгоё. Амьсгал авлаа дээшээ. Амьсгалыг гаргая доош. Зүүн хөл урагшаа. Баруун хөл урагшаа. Амьсгал авлаа гаргая 29. Амьсгал аваад дээшээ өргөе, гаргая доош. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар амьсгал авлаа дээшээ. Амьсгалыг гаргая доош. Зүүн хөл урагшаа, баруун хөлийг урагшлуул. Амьсгалаа аваад дээшээ хөндийлөө. Амьсгалаа гаргая 40. Гэлээ 30. За, амьсгал аваад дээшээ хөндийлөө. Амьсгалаа гаргаад доошоо тонгоё. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар амьсгал аваад дээшээ хөндийгөөд амьсгалаа гаргахдаа доошоо тонгоё. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ хөндийлөө. Амьсгалаа гаргалаа доошоо 31. Амьсгал аваад дээшээ, амьсгал гаргалаа доош. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар амьсгал аваад дээшээ хөндий. Амьсгалаа гаргахдаа доош харсан давхар. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ, амьсгалаа гаргахдаа 32. Амьсгалаа дээшээ хөндийлөө, амьсгалаа гаргалаа доошоо тонгоё. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар амьсгал аваад дээшээ. Амьсгалаа гаргалаа доош харсан давхар. Зүүн хөл урагшлая, баруун хөлийг урагшлуулъя. Амьсгал аваад дээшээ, амьсгалаа гаргая 33. Амьсгал аваад дээшээ хөндийлөө. Амьсгалаа гаргалаа доошоо тонгоё. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар амьсгал аваад дээшээ. Амьсгалаа гаргалаа доош харсан давхар. Зүүн хөл урагшлая, баруун хөлийг урагшлуулъя. Амьсгалаа дээшээ хөндийгөөд амьсгалаа гаргая 34. Амьсгал аваад дээшээ хөндий, амьсгалаа гаргая доошоо тонгоё. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар урсаад могой. Амьсгал гаргалаа доош харсан давхар. Амьсгалаа авъя урагшаага. Амьсгал гаргая доош харсан. Доошоо бүтэн тонгоё. Амьсгал аваад дээшээ хөндийлөө, амьсгалыг гаргая 34. Амьсгал аваад дээшээ хөндийлөө. Амьсгалыг гаргая доошоо тонгоё. Хойшоогоо зүүн хөл татлаа. Араас нь баруун хөл. Өвдөг цээж рүү газар буулгая. Амьсгал аваад дээшээ могой. Амьсгалыг гаргая доош харсан нохой. Зүүн хөл урагшаа. Баруун хөл урагшаа. Амьсгал авлаа дээшээ гаргая 35. Амьсгал авлаа дээшээ хөндийлөө. Амьсгалыг гаргая доошоо тонгоё. Хойшоо зүүн хөл, баруун хөл хойшоо. Банзнаас доош наминцэг урсаад могой гаргаад доош харсан нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ хөндийгөөд амьсгалыг гаргая 36. Амьсгал авлаа дээшээ гаргая доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар урсаад могой. Амьсгал гаргая доош харсан нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал авлаа дээшээ гаргая доошоо. 38. За, амьсгал авлаа дээшээ гаргая доошоо. Хойшоо зүүн хөл, баруун хөл урагшаа. Банз өвдөг цээж рүү газар урсаад могой гаргая доошоо харсан нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 39. Амьсгал авлаа дээшээ тэнгэр лүү харъя. Доошоо тонгойлоо. Зүүн хөлийг хойш нь татлаа. Баруун хөлийг хойш нь татъя. Өвдөг цээж рүү газар дээшээ хөндийгөөд могой. Амьсгал гаргахдаа доошоо харсан нохой. Зүүн хөлийг урагш нь татъя. Баруун хөлийг урагшлуулъя. Амьсгалаа аваад дээшээ хөндийлөө. Амьсгалыг гаргая доошоо солилоо. За 40. За, амьсгаад чинь. За, одоо хэсэгхэн амаръя. За, дундуур нь амарч болдог. За, багш нь энэ хэсгээ жоохон амсалж. За, дундуур нь бас ингээд 40 40-оор амраад дараагийн 40 хүртэл одоо нэг хэсэг хийнэ. Тэгээд дахин 80-аас хэсэг амарч байгаад 108 өргөдөг байгаа. За, амарж явах хугацаанд ус уумаар байгаа хүмүүс нь ус уугаад бас хамраас нь ус эдэр гараад. Хөлс энэ тэр ялгарч байвал хөлсөө арчаад нусаа нээгээд хамраа сайхан онгойлгоорой, амьсгал авахад чөлөөтэй байж өгвөл зүгээр байдаг. За сайхан гүнзгий урт амьсгал аваад гаргаарай. За эхний 40-ийн үед бидний бүх биеийн булчин шурмасны чилээ сайхан гарсан байдаг. Бүх булчин шурмас ажиллагаанд орж биений ерөнхий чилээ гарч бодисын солилцоо эрчимжиж. За 40-оос 80-ийн хооронд бүр илүү хурдан хийнэ. За саяны темп ер нь удаан талдаа. За тэрнээс хурдлаад ирэхээр бидний <clears throat> бүр өөх шатаж хөлс гарч эхэлдэг. За 80 хүртэл нэлээн кардио дасгал шиг зүрхний хэмнэл бас хурдсаж цусны эргэлт бүр илүү их нэмэгдэж илүү их өөх шаталт явагддаг бол 80-аас хойш бүр бидний бие чөлөөтэй тэр дасгал руугаа анхаарал хандахгүйгээр ухамсар маань бүр оюун бодол ухамсрын түвшинд энэ дасгалууд үргэлжилж хийгддэг. Миний хувьд анх удаа 108 өргөж байхдаа 80 хүртэл нэлээн хэцүү санагдчихсан. 80-аас хойш бүр ингээ нисэж байгаа юм шиг маш гоё бие хөнгөрөөд бүр илүү маш гоё мэдрэмжийг авч ирсэн. Тэгэхээр хүн ер нь шантрахгүйгээр нэг удаа ч гэсэндээ 108 өргөөд үзчих юм бол энэнийхээ амтыг мэдрээ дараа нь дахин дахин шинэ сар эхлэхэд, шинэ 7 хоног эхлэхэд, шинэ өдөр эхлэхэд 108 өргөлийг хийх хүсэл мөрөөдөл нь цаашаа хүсэлтэй болдог. Яагаад гэхээр түүний маш гоё ингээд энергийг мэдэрч тэр энергиэс өөртөө шингээдэг учраас яалтгүй бидний хувьд маш ингээд чухал зүйл байдаг. Бусад йогийн хэцүү дасгалуудыг хийж чадахгүй байлаа ч гэсэн 108 мөргөл буюу нарны мөргөлийг маш гоё хийгээ сурчих юм бол та ямар ч үед хүссэн үедээ энэ мөргөлөөр дамжуулаад эрч хүч энергиэс сэлбэх боломжтой шүү. За одоо 3 удаа бүгд гүнзгий урт амьсгал аваад дараагийн 40 дасгал руугаа оръё. Дахиад баруун хөл дээрээ 20 удаа, зүүн хөл дээрээ 20 удаа давтна. За өөрийгөө ялан дийлээрэй. Энэ жилийнхаа бүтэн нэг жилийнхаа зорилгын төлөө өнөөдөр хэсэгхэн хугацаанд зориулт гаргаад зүрх сэтгэлээ бие махбодоо бэлдээд шинэ оноо эрч хүчтэй урам зоригтойгоор эхлүүлцгээе. За дээшээ өндийгөөд баруун хөл дээр харь явлаа. За амьсгал авахдаа хоёр гарыг дээш нь өргөөд хааз руу харлаа. Дээрээ нар тэнгэр байгаагаар төсөөлөөрэй. За доошоо тонгойгоод нүрийг шилбэ рүү автуулъя. Баруун хөлийг хойш нь татлаа. Араас нь зүүн хөлийг татъя. Банз өвдөг цээж рүү газар буулгая. Амьсгал аваад дээшээ өндийгөө тэнгэр рүү харлаа. Доошоо доошоо харсан давхар амьсгал гаргая. Баруун хөлийг урагш нь татлаа. Араас нь зүүн хөлийг татаж авчираад нүрийг шилбэ рүү ортуулъя. Амьсгал аваад дээшээ өндийгөө амьсгалыг гаргая 41. Амьсгал авлаа дээшээ тэнгэр рүү доошоо газар руу авиртай. Амьсгал аваад баруун хөл хойшоо зүүн хөлийг татлаа. Банз амьсгал түгжээ. Амьсгал гаргахдаа өвдөг цээж рүү газар. Амьсгал аваад дээшээ могой. Амьсгалыг гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа татлаа. Зүүн хөлийг урагш нь татаад амьсгалыг гаргая. Амьсгал аваад дээшээ өндийгөө амьсгалыг гаргая 42. Амьсгал авлаа дээшээ тэнгэр рүү харъя. Амьсгалыг гаргая доошоо. Баруун хөл хойшоо зүүн хөлийг татлаа. Өвдөг цээж рүү газар. Амьсгал аваад могой. Амьсгалыг гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа. Зүүн хөлийг урагшлуулъя. Амьсгал аваад дээшээ, амьсгалыг гаргая 42. Амьсгал авлаа, гаргалаа. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар, урсаад могой. Амьсгал гаргая нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал авлаа, гаргая 43. Амьсгал авлаа дээшээ, гаргая доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Амьсгал аваад дээшээ, амьсгалаа гаргая доошоо. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшлая. Амьсгал аваад дээшээ өргөе. Амьсгалыг гаргая 44. Амьсгал авлаа, гаргалаа. Авлаа. Түгжээ, гаргая. Аваад могой, гаргаад нохой. Авлаа урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгалаа дээшээ, амьсгалыг гаргая 45. Амьсгал авлаа дээшээ. Гаргая доошоо. Авъя хойшоо, гаргая хойш, түгжээ хойшоо. Гаргахдаа өвдөг цээж рүү газар. Урсаад могой, гаргая доош харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ, гаргая 46. Амьсгал авлаа дээшээ, гаргая доошоо. Зүүн хөл хойшоо, зүүн хөл хойшоо түгжлээ. Өвдөг цээж рүү газар. Амьсгал аваад могой. Амьсгалыг гаргая доош харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 47. Амьсгал авлаа дээшээ. Гаргая доошоо. Хойшоо. Хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргая нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Дээшээ өндийгөр гаргая 48. Амьсгал авлаа дээшээ. Гаргая доошоо. Хойшоогоо зүүн хөл хойшоо банз. Өвдөг цээж рүү газар. Амьсгал аваа дээшээ. Амьсгалыг гаргая доошоо. Амьсгал аваа баруун хөл урагшаа. Зүүн хөл урагшаа. Амьсгал авлаа дээшээ. Гаргая 49. Дахиад амьсгалыг дээшээ. Гаргая доошоо. Баруун хөлийг хойш нь татаарай. Зүүн хөлийг хойшоо. Өвдөг цээж рүү газар. Амьсгал аваад могой. Амьсгалыг гаргахдаа доошоо харсан нохой. Баруун хөлийг урагш нь татлаа. Зүүн хөлийг урагшлуулъя. Амьсгал аваад дээшээ гаргая доошоо 50. Амьсгал аваад дээшээ тэнгэрлүү. Гаргая доошлоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшлая. Зүүн хөлийг урагшлая. Дээшээ өндийгөө амьсгал гаргая 51. Амьсгал авлаа дээшээ гаргая доошлоё. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшлая. Зүүн хөл урагшлая. Амьсгал аваад дээшээ гаргая 53. Амьсгал авлаа дээшээ өндийлөө гаргахдаа доошоо тонгоё. Дахиад хойшлоё. Баруун хөл хойшлоё, зүүн хөл хойшлоё банз. Амьсгал гаргахдаа эрүү доошоо. Амьсгал аваад могой. Амьсгал гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшлая. Амьсгал аваад дээшээ, амьсгалыг гаргалаа доошоо. 54. За 108 маань талтаа орчлоо. Одоо жоохон гөрөөр. За амьсгал аваад дээшээ. Гаргалаа доошоо. Хойшоогоо татъя. Зүүн хөл хойшлоё. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргалаа доошоо харсан нохой. Зүүн баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ өндийлөө. Амьсгалаа гаргаа 55. Амьсгал авлаа тэнгэр рүү харъя. Амьсгалыг гаргая доошоо тонгоё. Баруун хөлийг хойш нь татлаа. Зүүн хөл хойш нь татлаа. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа. Зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргалаа 56. Дахиад амьсгал авлаа дээшээ тэнгэр рүү харъя. Доошоогоо тонгоё. Хойшоо баруун хөл, зүүн хөл хойшоо банз. Амьсгал гаргалаа 8 зэг. Аваад могой гаргаад нохой. Урагшаа авлаа. Доошоо тонгоё. Амьсгал авлаа. Гаргая 58. Амьсгалыг дээшээ гаргая доошоо. Хойшлоё. Зүүн хөл хойшлоё. Өвдөг цээж рүү газар болгон амьсгал гаргалаа. Амьсгал аваад могой. Амьсгал гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ өндийгөө гаргалаа 59. Амьсгалыг дээшээ гаргая доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 60. За амьсгалаа чиглүүлж. За гүнзгий уртаар 3 удаа амьсгал аваад гаргаарай. За одоо зүүн хөл дээр дахиад 20 удаа. Амьсгал аваад дээшээ тэнгэр рүү харлаа. Амьсгалаа гаргая доошоо тонгоё. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар урсаад могой гаргая доошоо харсан нохой. Зүүн хөл урагшлая, баруун хөл урагшлая. Амьсгалаа дээшээ гаргая 61. Амьсгал авлаа гаргая доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Банзнаас доошоо 8 цэг урсаад могой амьсгал. Амьсгал гаргалаа доош харсан нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 62. Амьсгал авлаа дээшээ гаргая доошлоё. Зүүн хөл хойшоо, баруун хөл татлаа. Банзнаас өвдөг цээж рүү газар аваад могой. Гаргыг доошоо орсон нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 63. Амьсгал авлаа. Гаргая доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Доошоо тонгой, урсаад могой, гаргая нохой. Зүүн хөл урагшлая, баруун хөл урагшлая. Амьсгал аваа, гаргая 64. Амьсгал авлаа. Гаргалаа доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой, гаргая нохой. Зүүн хөл урагшлая, баруун хөл урагшлая. Амьсгал аваад дээшээ өндөрлөө. Гаргалаа 65. Амьсгал авъя. Гаргая. Доошоо тонгой. Хойшоо банз. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Доошоо гаргая. Урагшаа зүүн хөл татлаа, баруун хөл татлаа. Дээшээ өндийгөө амьсгалаа гаргая 66. Амьсгал аваад дээшээ, амьсгал гаргая доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргая нохой. Урсаа, урагшаа зүүн хөл татлаа, баруун хөл татлаа. Дээшээ өндийлөө гаргая 68. Амьсгал авлаа. Гаргая доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой доошоо харсан давхар амьсгал гаргалаа. Урагшаа зүүн хөл, баруун хөл. Амьсгал авъя. Гаргая 69. Амьсгал авлаа дээшээ. Гаргая доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргахдаа доошоо харсан нохой. Зүүн хөлийг урагш нь татлаа. Баруун хөл урагшлая. Амьсгал аваад дээшээ гаргая 70. Амьсгал аваад дээшээ тэнгэр рүү харъя. Гаргаа доошоо тонгоё. Зүүн хөл хойшоо татлаа. Баруун хөл татлаа. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Доошоо харсан давхар амьсгал гаргалаа. Зүүн хөл урагшаа. Баруун хөл урагшлая. Дээшээ өндийгөө 71. Амьсгал авлаа дээшээ. Гаргалаа доошоо. Зүүн хөл хойшоо. Баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Доошоо харсан нохой. Зүүн хөлийн урагшаа. Баруун хөл урагшаа. Дээшээ өндийгөө амьсгал гаргая 72. Амьсгал авлаа дээшээ. Амьсгалыг гаргая доош. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Доошоо харсан доошоо 8 цэг урсаад могой. Доошоо харсан давхар амьсгал гаргая. Зүүн хөл урагшлая. Баруун хөл урагшлая. Амьсгал аваад дээшээ. Амьсгалыг гаргая 74. Амьсгал аваад дээшээ. Амьсгалыг гаргая доош. Зүүн хөл хойшоо, баруун хөл татлаа. Банзнаас доошоо өвдөг цээж рүү урсаад могой. Гаргая доош харсан нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал авъя дээшээ, гаргая 75. 75 тий. За амьсгал аваад дээшээ. Гаргая доошоо. Зүүн хөл хойшоо, баруун хөл хойшоо. Доошоо өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Амьсгал гаргахдаа доош харсан нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Дээшээ өндийлөө 76 амьсгал гаргая. Амьсгал аваад дээшээ тэнгэр нарыг харъя. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгойё. Зүүн хөл хойшлъя, баруун хөл татлаа. Банзнаас доошоо өвдөг цээж рүү газар. Урсаад могой гаргая доош харсан нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ, амьсгалаа гаргая 77. Амьсгал авлаа дээшээ тэнгэр рүү. Амьсгалыг гаргая доош. Зүүн хөл хойшоо, баруун хөл татлаа. Банз өвдөг цээж рүү газар. Урсаад могой гаргая нохой. Зүүн хөл урагшаа, баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 78. Амьсгал аваад дээшээ, амьсгал гаргая доош. Зүүн хөл хойшоо, баруун хөл татлаа. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой гаргая нохой. Зүүн хөл урагшлая. Баруун хөл татлаа. Амьсгал аваад дээшээ гаргая 79. Амьсгалаа дээшээ тэнгэр рүү харлаа. Гаргая доошлъя. Зүүн хөл хойшоо, баруун хөл татлаа. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой гаргая нохой. Зүүн хөл урагшаа татлаа. Араас нь баруун хөл татъя. Амьсгал аваад дээшээ гаргалаа доошоо 80. За маш сайн байна. За ингээд 80 хүртэл хийлээ. За одоо хэсэгхэн амраад дахиад үргэлжлүүлж дасгалаа хийе. За бүр гудас маань явж өгч. За 80 хийхэд бол маш хөлс ялгарч байгаа гэдэгт итгэлтэй байна. За миний хувьд ч гэсэн бас жаахан хөлс чахарсан байна. За одоо эндээсээ бүгдөөрээ 94 хүртэл баруун хөл дээр, 108 хүртэл зүүн хөл дээр хийгээд өнөөдрийн бидний зорьсон 108 хүртэл маань дуусаж байгаа. За тэгээ анх удаа хийж байгаа хүмүүст маань маш гоё эрчим хүч, энерги очоосой гэж багш чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэгээ анх гэлтгүй ер нь хийж байгаа хүмүүст маань тэгээд анхны сэтгэгдэл маш чухал байдаг. 108 өргөлөөс таны авсан мэдрэмж цааш та дахин дахин хийх тэр эхлэл болж өгдөг шүү. За тэгээд дотроо маш гоё сүсэглээд нарны мөргөл гэдэг утга учир нь юу вэ тийм ээ? Нарыг сайхан төсөөлөөд нар маань үргэлжлэн бидний тэн дээр байж л байдаг. Нар бидэнд амьдрал бэлэглэж байдаг. Энэ хорвоо ертөнцөд амь амьдралыг өгч байдаг. Элч дулаанаа хайрлаж байдаг. Хэзээ ч хувиршгүй мөнхийн тийм маш гоё элч дулаан хайр байдаг. За тэр нарыг бүгдөөрөө үргэлж нүдэндээ төсөөлөө түүнд зориулж бас зорилго мөрөөдлөө хэлээд энэ жилийн тавьсан зорилгоо үргэлж санаад үргэлжлүүлээд хийгээд байгаарай. Нарнаасаа маш гоё эрчим хүч энергийг аваарай. Нэг сарын нэгний нар маш гоё хүчтэй энергитэй байдаг. За тэгээ шинэ ондоо бүгдээрэнд нь аз жаргал, эрүүл сайн сайхныг багш нь бас хүсэж та бүхнийхээ төлөө дотроо залбирч мөргөж сүсэглэж хийж байгаа. Тэгээ хамтдаа байгаа та нартаа маш их баярлалаа. За одоо амьсгалаа 3 удаа гүнзгий аваад гаргая. Үргэлжлүүлээд хэвлийн амьсгалыг хийгээрэй. Хэвлийн амьсгал гэдэг маань хэвлийн гэдэс маань урагшаа агаараар дүүрээд буцаад амьсгал гаргах үед гэдэс маань татагдаад нуруу руугаа ойртох энэ амьсгалыг хэлж байгаа. Амралтын үед үргэлж хэвлийн амьсгалыг хийгээд дасгалын хугацаанд болохоор цээж рүүгээ гэдэс үргэлж татаатай цээж рүүгээ амьсгалаа аваад гаргаад байна. За тэгээ амьсгал гаргах амьсгалын техникүүд маш олон байдаг. Ужаан амьсгал, сэрүүцүүл эсэд тайлын амьсгал, хордлого тайлах амьсгал гэл биеийн хор гадагшлуулах амьсгал гэх олон төрлийн йогийн амьсгалууд байдаг. За тэр болгоныг багш нь йогийнхаа болон йогийн ухаан пэйж хуудасаараа дараа дараагийн бол хичээлүүдээр бас хүргэх болно. Та нар маань пэйж хуудастай маань хамтдаа байгаад цааш нь бас шеэр хийж олон хүнд түгээж өгөөсэй гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Яагаад гэвэл олон хүнийг эрүүл зөв амьдрахад нь туслахыг миний хувьд маш их хүсэж байгаа. Тэгээ энэ зорилготой маань та бүхэн маань ч гэсэндээ хамтдаа байж өгч туслаарай гэж та бүхнээсээ хүсэж байна. За та бүхний маань ч гэсэн санасан зорьсон хүсэл болгон биелэх болтугай. За үргэлжлүүлээд 94 хүртэл баруун хөл дээрээ тавьтай. За амьсгал аваад хоёр гарыг дээш нь өргөлөө. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгоё. Баруун хөлийг хойш нь татлаа. Зүүн хөлийг татаа банз болъё. Банзнаас өвдөг цээж рүү газар урсаад могой гаргая доошоо харсан могой. Баруун хөл урагшлая. Зүүн хөл татлаа. Амьсгал аваад дээшээ гаргая 91. 81 амьсгал аваад дээшээ гаргая доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Доошоо аминцэг урсаад могой. Амьсгал аваад доошоо харсан нохой. Урагшаа баруун хөл татлаа. Зүүн хөл татлаа. Амьсгал аваад дээшээ гаргая 82. Амьсгал авлаа дээшээ гаргая доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар урсаад могой гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ, амьсгалыг гаргая 83. Амьсгал авлаа дээшээ тэнгэр лүү. Амьсгал гаргая доошоо газар луу. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар урсаад могой гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая доошоо 84. Амьсгал авлаа дээшээ гаргая доошлъя. Хойшоо баруун хөл татлаа, зүүн хөл татъя. Өвдөг цээж рүү газар. Дээшээ өндөөлөө могой гаргая доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 85. Амьсгал авлаа дээшээ гаргалаа доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл татлаа. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой гаргая доош харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 86. Амьсгал аваад дээшээ тэнгэр лүү. Гаргая доошоо газар луу. Баруун хөл хойшоо, зүүн хөл татлаа. Өвдөг цээж рүү газар урсаад могой гаргая доош харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад гаргая 87. Амьсгал аваад дээшээ. Гаргая доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар урсаад могой. Гаргая нохой. Урагшаа баруун хөл, араас нь зүүн хөл. Амьсгал аваад дээшээ гаргая 89. Амьсгал аваад дээшээ. Гаргалаа доошоо. Зүүн баруун хөл хойшоо, зүүн хөлийг хойшлуулаарай. Өвдөг цээж рүү газар болгоё. Урсаад могой болъё. Гаргаад амьсгал гаргана нохой боллоо. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгалаа дээшээ гаргая 90. Амьсгал аваад дээшээ, амьсгал гаргая доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Дээшээ өндийгөөд могой, доошоо харсан нохой. Зүүн баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 90. Амьсгал авлаа дээшээ. Гаргая доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Дээшээ өндийгөө могой, гаргалаа доошоо харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Дээшээ өндийгөө эрх гаргахдаа 91. Амьсгал аваад дээшээ гаргая доошоо. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшлоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой гаргая доош харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 92. Амьсгал аваад дээшээ гаргалаа доош. Баруун хөл хойшоо, зүүн хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой амьсгал гаргая доош харсан нохой. Баруун хөл урагшаа, зүүн хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 93. Амьсгал аваад дээшээ өндийлөө тэнгэр рүү харъя. Гаргахдаа доошоо газар руу харьт. Баруун хөлийг хойшлуулаарай. Зүүн хөлийг татлаа. Өвдөг цээж рүү газар болгоё. Дээшээ өндийгөөд могой болъё. Могойноос доошоо харсан нохой. Баруун хөлийг урагшлуулаад морьтон байрлал. Зүүн хөл татлаа урагшлая. Дээшээ өндийгөөд 94-өр амьсгал гаргая. За одоо 108 хүртэл зүүн хөл дээр. Амьсгал аваад дээшээ тэнгэр рүү харлаа. Амьсгалаа гаргахдаа газар руу харт. Зүүн хөлийг хойш нь татъя. Баруун хөлийг татлаа. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргая доош харсан нохой. Зүүн хөл урагшаа татлаа. Баруун хөлийг урагшлуулъя. Амьсгалаа аваад дээшээ өндийлөө. Амьсгалаа гаргахдаа 95. Амьсгал аваад дээшээ. Амьсгал гаргая доош. Зүүн хөл хойшоо. Баруун хөл татлаа. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргая доош харсан нохой. Урагшаа зүүн хөл татлаа. Баруун хөл татлаа. Амьсгал аваад дээшээ гаргая 96. Амьсгал аваад дээшээ өндийе. Амьсгалаа гаргахдаа доошлоё. Зүүн хөлийг хойш нь татлаа. Баруун хөлийг татаа банз. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргая доош харсан нохой. Зүүн хөлийг урагш нь татлаа. Баруун хөлийг урагшлуулъя. Дээшээ өндийгөө амьсгал гаргая 97. Амьсгал авлаа дээшээ. Гаргая доош. Зүүн хөл хойшоо. Баруун хөл хойшоо. Өвдөг цээж рүү газар. Дээшээ өндийгөө могой. Гаргая доош харсан нохой. Зүүн хөл урагшаа. Баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ гаргая 98. Амьсгал аваад дээшээ тэнгэр рүү гаргая доошоо газар руу. Зүүн хөл хойшоо татлаа. Баруун хөл татлаа. Өвдөг цээж рүү газар. Дээшээ урсаад могой гаргая доош харсан нохой. Зүүн хөл урагшлая. Баруун хөл урагшлая. Дээшээ өндийгөөд гаргая 99. Амьсгал аваад дээшээ. Амьсгал гаргая доошоо. Зүүн хөл хойшоо. Баруун хөл татлаа банз. Өвдөг цээж рүү газар. Амьсгал аваад могой гаргая доошоо харсан нохой. Зүүн хөл урагшаа. Баруун хөл урагшаа. Амьсгал аваад дээшээ. Амьсгалаа гаргая 100. За одоо 8 5 маш гоё тайван сүсэглээд. За та бүхний санасан зорьсон хүссэн зорилго бүхэн биелэх болтугай. Амьсгал аваад дээшээ тэнгэр рүү. Амьсгалаа гаргая доошоо. Зүүн хөл хойшоо. Баруун хөл татаа банз. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гарахдаа доош харсан нохой. Зүүн хөлийг урагшлуулъя. Баруун хөлийг татлаа. Амьсгал аваад дээшээ гаргая 101. Амьсгал аваад дээшээ гар өргөлөө. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгоё. Хойшоо зүүн хөл татъя. Баруун хөл татаа банз. Өвдөг цээж ирүү газар. Дээшээ урсаад могой. Гаргая доош харсан нохой. Зүүн хөл өргөжлөө. Баруун хөл татлаа. Амьсгал аваад дээшээ. Гаргая 102. Амьсгал авлаа дээшээ. Амьсгал гаргая доош. Хоош нь татлаа. Бан зүүллээ. Өвдөг цээж рүү газар. Урсаад могой. Гаргаа доош харсан нохой. Урсаад зүүн хөл өргөшөө. Баруун хөл өргөшөө. Амьсгал аваад дээшээ гаргая 104. Амьсгал аваад дээшээ тэнгэр рүү харлаа. Амьсгалаа гаргахдаа газар руу харь. Зүүн хөлийг хоош нь татъя. Баруун хөлийг татаарай. Банз. Өвдөг цээж рүү газар болгоё. Урсаад могой амьсгал авъя. Гаргахдаа доош харсан нохой амьсгал гаргая. Зүүн хөлийг урагш нь татлаа. Баруун хөлийг татаа доошоо бүтэн тонгоё. Амьсгал аваад дээшээ хөндийлөө. Амьсгалыг гаргая 105. Амьсгал аваад дээшээ тэнгэр нар руу харъя. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгоё газар руу. Баруун зүүн хөл хойшоо татлаа. Баруун хөл татлаа. Өвдөг цээж рүү газар болгоё. Урсаад могой амьсгал авлаа. Зүүн нохойроо амьсгал гаргая. Зүүн хөл урагшаа татлаа. Баруун хөлийг урагшлуулъя. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргая 106. Амьсгал аваад дээшээ тэнгэр нар руу харлаа. Амьсгалаа гаргахдаа доошоо тонгоё. Зүүн хөлийг хоош нь татаарай. Баруун хөлийг хоош нь татаад банз барья. Банзнаас өвдөг цээж рүү газар болгоорой. Дээшээ өндийгөөд могой оллоо. Могойноос доошоо харсан нохой. Зүүн хөлийг урагш нь татъя. Баруун хөлийг урагш нь татъя. Амьсгал аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргахдаа доошлуулъя. 107. За сүүлийнх. Дээшээ тэнгэр бурхандаа дардуу харлаа. Амьсгал авъя. Амьсгал гаргахдаа доошоо тонгойгоод нүүрийн шилбэр ойртуулъя. Зүүн хөлийг хоош нь татаарай. Баруун хөлийг хоош нь татаа банз барья. Өвдөг цээж рүү газар болгоё. Урсаа дээшээ могой. Амьсгал гаргахдаа доошоо харсан нохой. Зүүн хөл урагш нь татлаа. Баруун хөлийг урагшлуулаад доошоо бүтэн тонгойё. Амьсгалаа аваад дээшээ өндийгөөд амьсгалаа гаргахдаа хоёр гарыг зүрхнийхээ урд авчирч барь. За намасте. За бүгдээрээ 108 удаа нарны мөргөлийг үйлдлээ. За ямар санагдаж байна? Бүгдээрээ амьсгалаа ажиглаад нүдээ аниад хэсэсэй. За энэ үе дахиад зорилго хүсэл мөрөөдлөө бодоод 20 он ямар байсан, 20 оноо дүгнээд ирэх 21 оныхоо зорилго шийдвэрийг тавиад хэсэгхэн амьсгалаа ажиглаад суугаарай. Эсвэл та шавасана байрлал буюу йогийн амралтын байрлал болох. Дээшээ харж хэвтээд бүх гар хөл дөрвөн мөчөө сул тавиад амьсгалаа ажиглан хэвлээ рүүгээ хагаараа дүүрэх хэвлийн амьсгал хийгээд хэвтэж амарч болно. За хүсвэл залбирлын байрлал буюу замналж суугаад хоёр гараа өвдөг дээрээ засаад амьсгалаа ажиглаад сууж болно. За энэ үед өөрийнхөө зорилго хүсэл мөрөөдлийг бодоод 108 өргөх боломжийг хангаж өгсөн бүх хүмүүстээ талархаад байгаа бүх зүйлдээ талархаад хэсэгхэн амьсгалаа ажиглаад сууя. Амьсгалаа хамраараа гүнзгий уртаар амьсгалаад буцаагаад гаргахдаа хэвлийг эзсэн агаарыг бүгдийг нь шавхаж гаргаарай. За 6-гийн тоонд амьсгал аваад 3-ын тоонд амьсгалаа түгжээд буцаагаад 6-гийн тоонд амьсгал гаргах амьсгалын дасгалыг бүгдээрээ 3 удаа давтаад өнөөдрийн 108 мөргөлийн дасгалыг дуусгая. За одоо байгаа амьсгалаа бүгдийг нь судлаад гаргаарай. За нүдээ алгуурхан аниад амьсгалаа гүнзгий авч ихдээ хэвлийг эз рүүгээ. 1 2 3 4 5 6 түгжээ 1 2 3 амьсгалаа судлалаа. 1 2 3 4 5 6 дахиад гүнзгий амьсгалаарай. 1 2 3 4 5 6 түгжээ 1 2 3 судлалаа. 1 2 3 4 5 6 гүнзгий амьсгал авъя. 1 2 3 4 5 6 түгжлээ. 1 2 3 суллаж гаргая. 1. 2 3 4 5 6. За, ердийн өөрийн хэмнэлээр амьсгалаад, амьсгалаа ажиглаад хэсэг сууя. За, хоёр гарын хагалыг сайхан авсарч дулаацуулъя. За, эрчим энергийн урсгалыг гарынхаа алгандаа төвлөрүүлээд Халсан гарын алгаа нүдэн дээрээ зөөлхөн дарж өгөөрэй. За, энэ дотроо нүдээ чанга аниад сулна. Чанга аниад сулна. Чанга аниад сулна гээд хоёр гарыг нүднээсээ алгуурхан холдоол. За, эндээс хоёр гарыг алгаар нь авсраад зүрхнийхээ ордоо бариад өнөөдрийн хичээлдээ хамтдаа байсандаа та бүхэнд талархаж байна. За, бүгдэнд нь ирэх онд нь 21 онд нь аз жаргал, эрүүл энх, баяр баясгал, сайн сайхан бүхнийг хүсэж багш нь та бүхэндээ хайр, баяр баясгалыг илгээе. За, хамтдаа байсан та нартаа баярлалаа. Намасте.